Монголын уулуурхаа бол бульдозер сонгол үнэхээр л катерпиллер сонгох хэрэгтэй юм байлээ. Энд одоо маргашгүй 23 жил ажилласан байна. Өнөөдөр ч гэсэн бид тэр хоёр техникийг ашиглаад өнөөдөр үйл ажиллагаандаа ашиглаж явж байгаа. За өшөө цаашаа хэдэн жил ашиглахыг одоо таашгүй л байна да. За намайг Нацаг Дөрж гэдэг Эрдэс хоолын компани үйлдвэрлэсэн захирал. За бид 1996 онд Заамарт Баянголын Динжи орт гээд Алтны Шоро орт ашиглаж олборт хийдэг байсан. Тэгэхэд бол бид бас нэг 10 хэдэн метр хөрс хуулалт хийх шаардлагатай болоод тэгээд анх удаа Монгол улсад нөгөө үйл ажиллагаа явуулж ирсэн Катерпиллерийн албан ёсны дистрибьютор компанитай уулзаад ДС гэж бульдозерыг хамгийн анх худалдаж авахар болоод ингээд Заамарын Баянголын Динжи ор дээр 1997 онд анхны ДС-ийг авчирч хөрс суулж эхэлж ирсэн. Тухайн үед Монголд одоо үйл ажиллагаа явуулж байгаа уулуурхан компаниудад сонголт гэхээсээ илүү боломж нь Катерпиллер байсан юм болов. Ягаад гэвэл одоо техникээ өөртөө нийлүүлээд засвар үйлчлэгээ өөртөө хариуцаад бүх юмыг одоо 100% үйлчлэгээ бидэнд үзүүлэх боломжтой байсан л Катерпиллер гэж би одоо харж байна. Тэгээ энэ техник 2DS-ийг худалдаж авснаар манай олборлолт тухайн жилдээ маш өндөр гарч төлөвлөгөөгөө биелүүлээд бүгдээрээ л их ажлын амжилт өрн баяр баясгалантай байсныг одоо дурсан санах таатай байна. Өнөөдөр тэрийг авснаас хойш одоо 23 жил ажилласан байна. Өнөөдөр хүртэл үйл ажиллагаанд ашиглаж явж байгаа. Үнэхээр гайхамшигтай техник. За манайх КАТ-ийн 9 техниктэй. 9 техник нүүнэс 2 нь ДЭС бульдозер байгаа. Анх 97 оноос авснаас хойш 23 жил ажиллаж байгаа. Аа ДЭС бульдозерууд маань ерөөхдөө уул талбай дэвшлэх хот болын ажил, тэгээд нөхөн сэргээлт, шим төрс гэсэн юм дээр ажиллаж байна та. За энэ техник маань одоогийн байдлаар манад 55740 мот цаг ашигласан байдэ. За энэ хугацаанд энэ техникт бол хөдөлгөөрт нэг удаагийн их сурт орсон. За явах ангийн хувьд бол их засварт бол ороогүй. А зүгээр урсгал засварууд одоо гатгий солихын төр зэрэг ажлуудад бол орж байсан. А ер нь бол ДС чиглэлтгөө ер нь КАТ-ийн техникүүдийг засвар үйлчлэгийн цаг тухайд нь хийгээд чанартай салбар хэрэгсэлт ингээд хэрэглээд явчихлаа. А дээрэс нь мэдээж операторын ур чадвар гарна. Эдгээр гурав хөшлийг ингээд хангаа явчихад бол ингээд техник маань урт удаа хугацаанд ингээд хийх ёстой ажлыг хийгээд ингээд явж байна. Тухайн эдийн техникийн КАТ-ийнхийг яг нэг өрсөн сэргийлэх засвар үйлчлэгийг цаг тухайд нь хийж явсантай холбогдуулаад техникийн насжилт өндөр байгаа гэж харж байгаа. Үнэхээр энэ техникийг ажилуулахын тулд мэдээж манай хамт олны бас сайн мэрэгчсэн операторууд, инженер техникийн хамт олонд одоо энэ техникийг ашиглахын төлөө засвар үйлчлэгээ хийгээд зүтгэж явна. Үүний ард бас энэ техникийг нийлүүлсэн Америкийн одоо Катерпиллер компани, түүний албан ёсны дистрибьютор Wagner Arts тоног төхөөрөмж компани төр байгаа болохоор энэ техник өнөөдөр хүртэл одоо ингээд 23 жил хүртэл ашиглаад өшөө цаашаа хэдэн жил ашиглахыг одоо таашгүй л байна да. Wagner Arts компаниг сонгосон одоо шалтгаан одоо тухайн техник дээр эвдрэл гарахад эргэх холбоотой байдаг. Эргээд харилцагчтайгаа танаа техник дээр ямар эвдрэл гарсан? Сая танаа техник дээр ийм идэнг дээр сур үйлчлэгээ хийлээ шүү. А энэ идэнг дээр танах энийг нь анхаараарай. Хойштоо та нар ингэж явал техникийн насжилт өндөр байх нь гэдэг бид нарт байнга зөвлөгөө өгч идэг. Засвар үйлчлэгээ өрсөн зэрэглэл засвар үйлчлэгээндээ дандаа нэг соосон шинжилгээ авч идэг. Энэ бас нөгөө техникийг насжилтанд их сайнаар нөлөөлдөг, эргээ нөлөөлж чаддаг. Анх ер нь 15-6 таа хөтлөө уулуурхад техник болж ирсэн л дээ. Дагалттай игээд нэг Оросын 100 тал дээр механик тэнцвэрлэгчтэй ингээд отоолаа ингээд бууж яриа л нөгөө механикаар эргүүлж дайлуулдаг шилдэг. Тэр л ер нь анх сурж байгаа юм хэлдэг. Хэцүү үе шат тагдж байсан та. Тэгээ одоо бол мэдээж энэ техникээр болохоор хамаагүй өөрлөлтөө болсон мэдээж. Мэдээж аюулгүй ажиллагаа талаг чухал үүрэг гүйцэтгэж байгаа л да. Мэдээж нэг автоолдоор очих хүмсэг тайвн мэдээж даапа жаашны явалт бол хүмсгээр тайвж гүн зам талбайгаа
зэгсэлэн мэдээж дугуй муугаа хагарах эрсдлийг бас буур болно. Аа, дэс бульдозер маань явах хэдэг нь болохоор бусад бульдозеруудыг харьцуулахад одоороо нь дээрэ барилддаг болохоор газрын газруудаар харьцаж байгаа гинжний тунрал байгаа. Хоёрт гинжний илэгдэлчээгд а гуравт болохоор зүтгэх ус маш сайн байдгаараа давуу талтай. Би нэг ер нь олон найздаа ер нь бол тэм зөвлөгөө өгж ийсэн. Цааш ч өгөх болно. Ер нь бол бульдозерга бол ер нь катерпиллер шүү. Өөр бульдозерыг бол нэх одоо зөвлөлд бол миний хувьд бол өөрөөр бол хэлэхгүй. Катерпиллерийг сонгороо гэж би зөвлөнө. Тэр цусмаа ДС Монголын уулуурхаа бол бульдозер сонгол үнэхээр л катерпиллер сонгох хэрэгтэй юм байлээ. Энд одоо маргашгүй. Вагнерац тоногдох өрөмж.